Толгой компанийн хувьцаа эзэмшигч талууд далдуурхан хөрөнгө оруулалтын гэрээ буюу дубайн гэрээг байгуулсан. Тэгвэл Монгол улсын засгийн газраас өчигдөр ороо оюу толгоогоо сүртэх үр ашгийг нэмэгдүүлэхгүй бол үйл ажиллагаагаа зогсоох болно гэдгийг Риотинто компани болон бусад хөрөнгө оруулагчдад мэдэгдсэн байгаа юм. За тэгвэл оюу толгоо асуудлаар улсын хурлын гишүүн Ганбаатар ерөнхий сайд хөрс өгд хандаж асуулга асуужээ. Оюутан хөрөнгө оруулалтын гэрээг сайжруулж монголчуудад ашигтай байх ажлыг засгийн газар хийхгүй байгаад олон нийт бухимдалтай ханддаг. Зоёдлогоо ордооч нь 1200 тонн алт 34 сая тонн зэсийн нөөцтэй 400 тэрбум Америк долларын хөрөнгө бүхий ордооч юм аа. Гэтэл Монгол улсын иргэд энэ орд газар үүрэг өгөөж өгдөггүй. Олон улсын арбитражийн шүүхэд татварын асуудал хоригдлогдсон гэдээ олон асуудал байдаг. Улсын хурлын гишүүн Ганбаатар 20 оны 12 дугаар сарын 11-ний өдөр ерхий сайд хөрөс өгөхөд оюутан компанитай холбоотой асуултыг асуужээ. Ерхий сайд хуульд зааснаар улсын хурлын гишүүний асуултад 30 оны дотор хариулах ёстой гэтэл хариултаа өгөөгүй хууль зөрчсөн гэж мэдэгдэж байна. Улсын ерөнхий сайд хөрс өхийг огцруулах бүрэн үндэслэлтэй болсон учраас үндсэн хуулийн цэцэд хандж байгаагаа илэрхийлж байна. 2020 оны 12 сарын 11-нд Монгол улсын ерөнхий сайд ухнаагийн хөрс өхөд оюу толгоон гэрээг ямар бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг ажиллаж байгаа юм бэ? Монголын талаас ямар ямар саналуудыг тавьсан? Оюу толгоон гэрээний ямар ямар зүйл залтуул дээр Монголын тал ирэх ашиг зөрчигдсэн гэж та нар үзэж байгаа вэ гэдэг энэ 7 асуулттай. Энэ асуулгыг тавьсан өчигдөр 30 хоногийн хугацаанд дууссан үндсэн хуулийн заасан гишүүний бүрэн ирэхэд халдсан. Өөрөөр хэлбэл 30 хоногийн дотор ард түмэнд хариугаа өгөх ёстой байсан. Оюутан гэрээг байгуулахдаа албан тушаалтнууд авилга авсан гэдгийг олон улсын хуулийн байгууллагын тогтоосны хэлж байна. Америк нэгдсэн улс, Хонконг, Сингапурын шүүхтэр нотлогдоод байхад яагаад оюутан Рио Тинтохинтой холбоотой хилцээний ширээнд суухгүй байна вэ гэдэг асуудал чаргаж байгаа юм аа. Энэ юм үүсгэж байгаа юм биш үү? 8 ерөнхий сайдад би 27 захтал асуулга явуулсан байна. Анх удаа асуулганд хариулахгүй байна. Элбэг дорж, Мегомби инк болд, тэгэл одоо жаргал тулгын эрдэнэт Сүү бат болд, элбэг дорж бүх ерөнхий сайдуудаас асуулт асууж ясан, хариулт авч ясан. Ингээд 400 тэрбум долларын баялагийн тухай би ярьж байна. 1200 тонн алт, 34 сая тонн зэсийн тухай ярьж байна. Оюу толгоо хөрөнгө оруулагчдын гэрээг Монголын талд ашигтай болгохын тулд 16 дахь жилдээ олон олон одоо хүмүүс ярьж тэмцэж байгаа. Ингээд эс үйлдэлээр Монгол улсын ерөнхий сайд барьцаалагдсан. Хэрэглэх газрын дарга оюу эрдэнэ барьцаалагдсан байгаа учраас үндсэн хуулийн цэцэд огцруулах бүрэн үндэслэлтэй болсон гэдгээ би бүрэн мэдэгдэж байна. Оюутан асуудал нь 400 тэрбум Америк долларын баялагийн тухай асуудал. Энэ нь 1200 тонн алт 34 сая тонн зэсийн тухай ярьж байхад оюутан хөрөнгө оруулагчдын гэрээг Монголын тал ашигтай болгохын төлөө засгийн газар алхам хийхгүй байна гэдгийг улсын хурлын гишүүн Ганбаатар онцлон хэлж өгсөн юм аа. Дөрвөн олон улс оюутан толгойн гэрээг ашигтай үр дүнтэй өөрчлөх цаг ойрхон байна гэж би үзэж байна. Хөтөлбөртөө хамт байгаа үзэгчдэнд